амьдралын анхны онхыг аавын гүн ухааныг амгалан цэнхэр орчлон аштийн билег сургаалыг сансарт нисэх хөлгийг сайхан монгол хөлгийг сав шимийн агуужмийг сайн санаад хүмүүнийг эмч хүний жаргалыг эр цэргийн жавхааг их хүний хайрыг ихшигт дундаа шингээж өгсөн эр хүн шиг эгэл нэгэн найрагчийг иргэн дурсгал сайхан байна. Яг одоо Ховт аймгийн Буян цэмийн нутаг Арвийн газарт хөлцөөрөөд байна. Бурхан Улаан уулын зүүн хормод хадны завсраас ургасан ганц уляасны дэрэгдээс үсгч та бүхэндээ мэдчилж байна. Учир шалтгаан нь юу гэвэл Дууны шүлгийн хаан хэмээгдэг Лувсангийн давгдар найрагч эм Бурхан Улаан уулын зүүн хормод ургасан ганц уляасны ингэрт төрсэн байх юм аа. Өөрийнх нь номод бичиж үлдээснээр шүтээ модныхан дэрэгдээс дуу дууны сайхныг дуулаач гэсэн телевизийн нэвтрүүлгийнхаа өндөрүүдийг өргөн олон түмэнд тав хүнд нээж байна. Монголчууд уулдаг дуу мянган мянгаар тоологдох боловч ая хийгээ шүлгээр зогцсон тунгалагч нь бас мянган мянгаар тоологдох биш юм. Тийм учраас 1970-80 оны дуунууд их тодтол гарч ирсэн байдаг. 70-80 оны дуунууд давхтарчийн дуутаа сашгүй холбоотой. Алтын дуучгийн чуулгын энэ сайхан өргөнд алтын жүжигчин занг тухайтай үсгч та бүхнийг уулзуулж байна. Учир шалтгааны үүгээр энэ сайхан яг чуулгын энэ танхимд Лувсангийн давхтарч гэдэг сайхан яруу найрагчтай бас мөр зэрэгчин төөрөгч. Тэр бүрэн дуу гэдэг тэр сайхан дуу түмэн олны хөрх болсон тэр түүхийг одоо ярьж байгаас гэсэн юм аах болох гэж байна. Тэгээ 1972 онд Бүгэл харва бүгэд гэдэг дууда гарч ирсэн. Тэр үгний тэр хийс, үтэс, амьдралын утгасараа илэрхийлдэг тийм бүхэл бүтэн тийм дууны хэлбэрийг одоо сонгож авч оруулсан. Би хайрл гэдэг үгийг бүүэл гэж бичсэн. Тэгтэл бүүэл хорвоо бүүэл гэд ингэж бичсэн чинь бүх дэлхийг унтуулах дуу байна гэж намайг моршигсэн. Тэгээд хаачихсан. Одоо тэнд сууж байгаа зангад маань анхдуулаад тэгээ хаалгаад авсан юм байна битэгэр. Тэгээ бүүэл хорвоо бүүэл гэдэг тэр дуугийн одоо анх одоо дуулах тэр хов одоо надад тогсон байх л да. Зангад нэг аскын тэмцээнд зааж өгөөд тэгээд л энэ дуу дэлгэрсэн юм төвхтэй. Анхтай би дуулсан тэрний дараа одоо Монгол Улсын Ардын чин төмөн дэмбэрэл дөрвөн сайхан ятгатаа одоо тэгвэл яста язган болдог байсан тийм. Яста язган болд гэдэг болдог байсан. Яруу найраг бичих зам нь 1964-5 оны үеэс эхэлсэн байхаа гэж би боддгийн. Одоо нэрд гарсан анхны дуу нь сайлчин бүсгүй. За энэ дууг өтер их сонин байдлаар хийсэн юм. Нэг ийм аяа байх юм. Тэгээ энийг одоо чи дуулвал үг одоо хийвэл зүгээр ч юм уу гэсэн ийм юм ингэхгүй юу. Тэгээ би давгад оржтай уулзаад тэгээ хоёулаа ярьсгаа сайлчин бүсгүй гэдэг ийм одоо үг хийгээд ингээд дуулчлаа би тайзан дээр. Зохиосон дуу бүхнүүдийн тэр шүлгнүүд нь одоо хүнд их үрдэг. Аа тэр зохиолчт нь тэр үгэнд нь үндэ тэр онгод хямар нь одоо хөгжмийн зохиолчт нь бас оргилж гарч ирж чаддаг. Сайн үгэн дээр сайхан аялагуудад бас тэр төрдөг. Энч хүн жаргалээч хүч дэлхий амгалан бай гэд олон сайхан дууг манай яруу найрагч давхад орж байгаа хамтарч бүтээж ээ. Энэ дууныхаа яаж бүтсэн тэр түүхийг манай үзэгчдэд сэлж өгөх юм. Өөрөхийн дүү цэрэн дулам гэж имч байдгийг. Тэр дүүдээ зориулсан юм л да. Ая бүтсэний дараа яг уу тэгээд бид ерөөсөө одоо имч нартаа зориулаад ингээд ийм сайхан дуу хийя гэдэг.
үлгэрийн далайч уулахт тэнд очоод тэгээ цэрэн чимдтэй хамт ажиллаж байгаа тийм. Тэгээ цэрэн чимдэд өөрөө өгөөд энэ дуугаа өгөөд тэгээ цэрэн чимдэр дуулуулаад бичүүлсэн байсан байна лээ тийм. Энэ бол утга зохиолоос ч юм уу төрөөс бол ажигтай тийм шагнал урамшуул өгсөнгөө. Гэтэл ард түмний дуулт маш олон мянган олон сайхан дуу бүтээжээ. Тэр тухай одоо өөрөө олол ер нь юу бодож юу ярьдаг байсан юм бол өөрөө л ерөөс юу тэр шагнал магнал тэр юм тухай бол ерөөс ярихгүй. Яхаа те миний уран бүтээл ард түмэнд төгжээ үл тэгэл болоо. Тий, дуу гейминд дуулж явчих үл ингээл болоо гэдэг. Тийм л үг хэлнэ. Давг толж хата уран бүтээл хийсэн бүх хүмүүс одоо төрийн одоо тийм алдар суута төрийн шагнал тошаа шагналтаар тийм жижигчин гавьяат тийм хүмүүс байна. Та шагналгүй одоо дөрвөн хүн байгаа. Нэг нь бол алдарт дууч алдар сөрн. Нэг нь бол манай бас их алдарт дууч цэрэн чимэг. Нэг нь давгт орж байгаа өөрөө нөгөөх нь алтан туул багш байгаа. Дэлхийн амглан байдаг дууны хөгжим бол бас их гоё тийм. Та юу гэдэг юм маниарлаг. Тийм бас хэрвэргийн хүн дуулмааргүй юм шиг санагддаг л да. Та тэрийг бас яаж бүтээж ив? Аа тэгээд хор сөрнтэйг яасан. Анх одоо нэг үр дунд өөр шүлгэндээ хийцсэн юм а би. Яг анхныхаа би. Тэгээд нэг зохимжгүй л байсан. Тэгсэн чинь давд орж байна. Юу хорос сүрэнгтэй хоёр тэр дуугаа хийжсэн чинь яах юм бэ? Алтан дуулаа чи анхныхаа дууг одоо заавал ийм шүлгээр бичиж яах юм. Тэр нь бол нэг тийм яг амар гин тийм дуусан юм даа тийм. Тэгээ хүч дэлхийн амгалан байг гэдэг ата шүлгээ оруулж ирч байгаад аяа сонсчхол тийм мэдрэмжтэй өөрөө нөгөө дуучин байсан болоо тэр юм уу тэгээд ер нь одоо их мэдрэмжтэй сайхан бичдэг тэгээд яг тэр аялагууд нэгэ тааруулаад шүлгээ бичээд орж ирсэн. Ахмаан одоо 1970-аас 80 оны үед бол ер нь бараг 20-30-аад дуу гарсан билээ. 80-аас 90 оны үед бол 30-40-аад дуу гарсан. Ер нь нийтдээ бол 200 гаруй дуутай. За энэ дуун дотор бол киноны дууч вэ, жүжигийн дууч вэ, бүжгийн жүжигийн дууч вэ. Ер нь одоо төрөл бүрээр энэ дуугаа цацаж бичдэг ийм одоо яруу найрагч байсан. Цэргэрийн гэргийн дуу эхэлж гарсан. Тэгээ энэний дараагаар цэргүүдээс маш их хүсэлт авч бид нэр бас гэргийдээ дуусан дуутай болмаар байна. Энэ дууг бол таа зөхиоч чадна гэсэн ийм захианууд аваад тэгээ цэргэрийн гэргийдээ дуусан дуу гэсэн энэ дуу ингээд 1980 оны ихэр энэ хоёр дуу үтэж гарсан. 1980-аас ер нь 90 он хүртэлх хүсэлтээ хариу нэвтрүүлгийн хамгийн их олон хүсэл авсан бол энэ цэрэг ирэн гэргийн дуу, гэргийдээ дуусан дуу. Монгол Ардын Хувьсгалт Намд гишүүнээр эзлүүлэх, эзэх өргөдлөгөөд тэгээ алтан гэрэл дарга дээр дөрвтэйхэд ажил хийгээд ороод ир. Тэгээ намд дэлсэх асуудал чинь чөлөөтэй болно гэсэн. Тэгээд ийм даалгавар өглөө давгаахаа та надтай шүлэг өчөөч гэсэн. Ерөөсөө хоноод маргааш нь давгаах үлсийн сах Улаанбаатар гэсэн юутай хоёр бадаг шүлэг бичээд ирсэн. Шигэ цаадаа
Ингээд Үлсэн сайхан Улаанбаатар гэдэг дуу маань төрж Үлсэн сайхан Улаанбаатар дууг дууснаар одоо хүртэл энэ сайхан дууныхаа бичээр энэ буянгаар би одоо хүртэл ажиллаж амьдарч хооллож унтлаж ингэж л явна да. Улам цааш нь одоо өгнөм дуу энэ юунуудыг л одоо ард түмэн болоод хойдгийн хүүхдүүд сайн одоо дуугийн дуулж байгаа сай л гэж бодож байна да. Олон түмэнд хүргэж байгаа сай. Тэлхүү яах вэ? Цайхан дууг үеийн алдар туучид өөрийн ур авьяасаа шингэн дуулсаар л байдаг. Тэр хөгжим элдэг шишүүлэг эр хүн гэдэг бол миний одоо өсөж өндөх урам бүтээлч болох ард түмтэйгээ таньцад бас л их том гүр болсон дуунуудын нэг гэж би бодож авдаг. Ингээд би давуу торжготой би энэ дууг анх дуулчаад би давуу торжготой уулзах тийм завшаа олдсон надад филармоний зааланд. Тэгээд би ягаад гэвэл ганц нэг үг бол би нэг ойлгохгүй байна би танаас нэг үгэл авалмаар нэгс их дуртай зааж өгч аа чи миний тэр дуудуулж байна уу. Тэгээд ад жаргалын ад биш гэж би дуудаад авахгүй гэсэн чи миний хөө ад биш гэдэг үг шүү. Ад биш ад жаргалын ад биш гэдэг бол тэнгэрлэг хиймэлэг хамгийн дээгүр тийм гайхамшигтай хүн чинь эр хүн шүү гэсэн дуу гэж энэ үгийг надад их заачсан. Та ер нь дуунуудын ер нь хэр мэдхүү аялын үз дуулан үз үгүй чадгүй шүү дээ. Та нэг дуулдаг дуртай дуунаасаа нэг аялж үзээд бас үнний маань дээд эцэмлээ хоо амттай хэрвэн цагаан сүгэрээд атакан зүрхийга шатамитан эмшигэ хайрэдэн байж усгүн хүн хүсдэй мантэнгэр урминэгэ Манай дагуу толжийн дуу зөвхөн Монгол орны даяар цуурайт идэггүй дэлхийн даяар цуурайт идэг юм. Энийг би олон газар яваад мэдэрсэн ганцхан жишээ хэлье. Америкийн нэгдсэн улсын Нью Таун хотын Балжи гэдэг Монгол гаралтай эцгийн хүүгэнд цуглаад сайхан ярилцсан. Монголоор ярь чадахгүй мөртөө ухаарч амьдрах хорвоо гэдэг дууг нүдэнд нь нулимс сураад нэгэн хүн дуулж байсан юм. Тэр Монгол эцгийн хүү байсан юм аа. Ухаарч амьдрах хорвоо гэж хамдаа хилээд байгаа юм шүү дээ. Дуучин Төмөр хоёрыг давагтарч найрагтай хамтран бүтээсэн басны гайхалтай дуу бол Батарчин Бэм баярын хөгжим өр өвтгөх юм бүхний дуул гэсэн нэгэн сайхан дуу би.
бодчихлээ л үгүй дээ. Сохиолчдын энгийн шагналын зэрэгэл явагдаад байдаг гэсэн. Тэгээд нэг удаа нэг сонч чадахгүй гараа Нацтерчин музей дээр ажилладаг байсан шүү дээ. Музейд ажиллаж байсан. Тэгэхэд нэг цогцтой арааны одооч байгаа. Одоо нэрийг хэлээд яах. Чамайг юунаас цогцтой билээ шагналаас гассан шүү гэд нэг тэгжсэн. Тэрний хэлж яхаар би байжсэн. Тэгээд хэлж яхан урам муутайхан болсон. Тэгээд за яах вэ? Миний үг тэгж чад болох байлгүй яах. Гэл би тэгжээс тэгсэн. Тэгэл тийм ээд миний дуунууд миний бичсэн номнууд олон түмэн төгжээвэл тэгэл болох юм дий. Тэгжээс дуу зохиогч л байдаг, дуулагч л байдаг, бас мартагддаг. Мартагдахгүйгээр зүрх сэтгэлд хоног шин үлдсэн дуу бол тухайн шүлгийн тухайн аяны хоорондоо хэрхэн зохицсон тунгалагчтай холбоотой биш. Тийм л дуунууд, тийм л авиас билгийн тухай өнөөдөр биднэрт орсож байгаа. Бид нар хэн нэгний олон тийм одон тэмдгээр гарч унгахтаа биш. Амьдд нь, байхт нь, хийж байхт нь урмын сайхан үг хэлж бас дэм өгдөг байгаасаа. Ахын дуунуудаас сэтгэл өмөлзүүлдэг дууны нэг бол хүүхэд асрахын захиалгаар хийгдсэн энэ эрэл хүслийн дуу байгаа юм. Ерөнхийлөгчийг ойлгосон дуу гэдэг нь тэрэлтэй. Дуусаа охин нь нэг санинд ярицлага өгтөө би энэ дуу бүтэн дуулж чадахгүй ойлчих гээд байдаг юм. Нэг л удаа бүтэн дуулсан тэр бичлэг нь энэ тэнд явж байдаг юм гэж ярилцлагатай хэлсэн байна лээ. Миний ахын дуунуудыг үе үеийн дуучид дуулж ард түмэн түргэж байгаад би хувьээсээ баярлаж явдаг юм аа. Давагд оржгой юу унган хайр дууныхаа тухай ярихдаа амьсэрүү махтай ярьдаг байсан л да. Нарамтхаа ингээд эн тэн дуулалтанд орохоор намайг энэ дуугаа дуулаад өгөөч гэдэг юм. Би тэгээ дуулж чадахгүй ингээд ярьдаг байсан байхгүй юу. Энэ дуу яг нөгөө бадгаасаа эхэл зохиогдсон байлээ. Үд хэвийх наснд ч үлгэр шиг хэвээрээ үлэмжийн гоё мсэг зурсан зураг шиг амзаараа өтлөх нас гэж байдгүй унган хайраа үргэлж зүрхэнд нь жаргалтай унган хайраа гэх. Тэгээ яг өөрөө яг одоо нэг гүүрээр гарч явхад нь өөдөөс нь одоо өөрийнх нь хамгийн хайртай хүн тэр бол бас нилээ нас агцсан хойноо таарлцсан гэж байгаа юм. Гэхдээ яг л одоо тэр залуугийнхаа тэр дүр төрхтэйгөө тэр хувцастайгаа өөрийнх нь нүдэн дүрслэгдэж эхний энэ одоо дууны тахилт нь орж ирсэн гэж ярьдаг юм билээ. Ер нь ингээд харахад бол нэг бүдүүн баарагдуу тийм ээ. Ирхүн харагддаг шүү дээ. А гэтэл
тэр хүний дотоод сэтгэхүүн бол маш нарийн. Жишээлбэл амьдралын анхны хонхоч гэсэндээ зургийн сайхан зүсээрээ эзэлшиг, зүрхний ам шиг хайраараа ханьсаж, хайрын бүгэг хоёулаа дуулъя, ханийн хорвоог уйруулн жаргаа гэж байгаа тийм. Тэгээ хин нэг нь дуулж байгаа биш, хоёулаа дуулж байж энэ жинхэнэ хайр гэдэг энэ амьдралын энэ хамгийн үн цэнтэй зүйлийг хоёулаа энийг бүтээе гэж хэлж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр дотоод мөн чанар бол маш их уран тансаг. Дуу болвол зүрхнээс нисэж зүрхэнд буудаг шоу юм. Энэ шоуны хөөрх хүч нь аялах уу, харин агаар тогтоом барих хүч нь шүлэг юм болов уу гэж би боддог. Тийм учраас давагдуржийн дуугаар бичсэн шүлгүүд, тэр дуунууд хүний сэтгэлийн тэнгэрт он удаан урших тийм өвдөслөх чанар бий гэж би боддог юм аа. Ухаан морины тэр дууны тухай. Би ерөөсөө морины дуу хийж үзээгүй байсан. Тэгээд ухаан онгор морь гэдэг дуу, морь гэдэг дууны шүлэг оруулж ирсэн. Тэгээл авчирч өгөөд за туула энэнийг нэг наасмаа дуулах юм шиг тэгээд сайхан эргүүлээд байгаараа гэл тэгсэн. Тэгж хилчээл шүлгээ өгчэл гарсан. Тэгээл нөгөө дуугийн ял давхидаг, хатирдаг, одоо шогшдаг, алхадаг. Цааша байхгүй тэгээд яаж эргэдэг юм бол ер нь одоо эргүүлнэ гэж ярьж сник сонсоогүй. Тэг мэдэхгүй байсан. Тэгээл наасмаага бодол хийсэн тийм. Дурчд маань бас одоо таалагдсан болтой. Ээ да яг одоо наадах чинь л яг эргүүлж байгаа юм шүү дээ. Бас л нөгөө эргүүл. Өнгөр бага дахан яасан ч үнсүүд тань эргэж ирдээ. Сайхан амгад махарми. Сайхан амгад махарми. Орчлон чинь их хүн төрүүлсэн юм шүү дээ гэсэн авийнхаа би байнга санаж бүтээл төрүүлдэг. Тусгаж байсан тухай давагдуулж агсанд орсон байдаг. Тийм болохоор их хүн ихэд ихийгэ магтан дуулсан олон сайхан бүтээлд өргөснөй нэг нь Монгол улсын ардын төвчгч нь Төмөн Дүмбэрл агсны дуулсан Эхийн санаа дуу юм. Буурал найрагч маань альваа нэгэн уран бүтээлдээ өөрөө дотор нь орсон юм шиг мэдэрч өчтгээр гайхамшигтай. Жишээ отрын адуучин бол адуучин хүн шиг байхад жолооч миний жаргал аян замыг дуулсан тэр жолооч хүн байхад нисгэгчийн дуу онгоцны залуурч шиг байдаг. Дуулаад онд давагдуржийн дуунууд дуулагч л байсан. 1980-аад онд дуулагч л байсан. 90 он гарсаа дуулагцаар л байсан. Тэгвэл бүр шинэ өнгө төрхтэй шинэ хип маягтай болгоцсон. Тэр дуунуудын нэг бол Pop Addict-а Саран Дуягийн дуулсан Миний Аз Жаргалын дуу. Давагдуржгаа бол дуучин хүн, дээр нь яруу найрагч хүн, урлагийг сэтгэл зүрхнээс мэдэрдэг. Тиймээс ч ятгатай, хөгжимтэй холбоотой бас олон сайхан дуунууд хийсэн. Тэдний нэг нь бол ятгын их шиг юм сайхан дуу. Монгол Улсын гаяч чигч нь банд нь боломсоор нар дуулсан байдаг.
чигинди чиний унсаа явраа. Монголын одоо дууны шүлгийн эрт мастер Лувсангийн Давгдоржийн бүтээсэн дуунууд бол өнөөдөр Монголын дууны урлагийн түүхэнд одоо мөнхөрч үлдсэн ийм сайхан уран бүтээлч байгаа. Энэхүү арга хэмжээг зохион байгуулагчдын зүгээс Сувд аймгийн хөгжлийн төлөө санд санал тавьсан, энэ асуудлыг хамтран зохион байгуулж санхүүжилтийн асуудлыг шийдэж гэдэг ийм саналыг хүлээж авч өөрийнхөө одоо төрсөн нутгийн нэрт одоо уран бүтээлчийн амьдрал түүхийг харуулсан энэ арга хэмжээнд оролцож байгаадаа би түүх баяртай байж энийг дэмжиж оролцож байгаа. Улиас зуур зуурын ширвэн салхинд зулзгун мөчр навцсан унгаагүй гээгээгүй зуд задын өвлийн тесгэмд үндэс мөчрөн хөлдөөж дааруулаагүй байруулаагүй өвгөн Улиас өөрийн жамаар ургад сэргэн хуйдаагүй гундаагүй ургасаар гал усны гашуун харшлын үйдэч ганц мөчрөн хуглуулж гайтаагүй ганцаардаагүй найхсаар зүсэр шивэр зөөлөн бороонд зуун төмөн навцаан сэргээ сэрчигнүүлсэн найгал шаргал намарын сардал навцаан шарлуулж унагдагч гундаггүй гудаггүйхэн өндөр Улиас унаж урган уугул усны хан дэргэд өтгөн мүчрийнхэн дунд уран шувуу өндөглүүлэн өсгөн байсаар өөдөсхөн болжмор жиргүүлэн өвөртөн өвлжүүлэн сүглийсээр цэцэгтэй зуны сардаан чимэгтэй цингэлтэй гэж гайхуулдаггүй ганхадаггүй чигээрэн навцсын унгах намарын сард нүцгэрлээ нэмгэрлээ гэж чичир хийлдэггүй чимээгүй янзаран ханьстай хаврын сард шиндлээ цэцгэллээ гэж хөөрөлдөггүй заншлааран цастай үлийн сард цанталаа мөстлөө гэж царай дарддаггүй суураран болонгоргүй тунгалаг уст буянтийхан хөвөнд уугуул хэвээрэн суугуул янзаран арван гадрынхан шимт хөрснөөс амилсаар шимэлсээр арван цохгүс тарагдсаар арван цохгүс харагдсаар арван цохгүсийг харсаар ургасан хэвээрэн өссөөр өтгөрсөөр өдлөвч үсгэзэг шиг мөчөртөн өгөршөж хуурайсан модгүй уугуул уснаасан өн үндлэн суугуул нутагтан мөнх оршин үндэс болгорон унахгүй өтлөн гэмээ нөгөрөхгүй арван газрын ганц Улиас арван арын шингүй ганц Улиас аадарт болбуулж шуурганд нөдүүлсэн ч аашаан эвдээгүй ганц Улиас өсгийн арын шингараан өтөлсөн өвөгөн Улиас. Ганц Улиас, 10 гадрын ганц Улиас гэдгийг та бүхэн сайн үзлээ. Тэгэхээр энэхүү мод, энэхүү бурхан улаан уул ямархуу учир шалтгаантай, ховь зохиолтой мод, ховь зохиолтой уул вэ гэдгийг та бүхэн сэтгэл зүрхэндээ өөр өөрийнхөөрөө төсөөлж байгаа үст дээ. Энэхүү хорвоо бүхлээрээ игэл хүний үлгий билээ. Игэл хүн хорвоод эцэн билээ. Үзэгч та бүхэндээ төлөөлсөн дуу дууны сайхныг дуулаач та гэсэн нэвтрүүлэг маань энд хүрээд жаргаж байна.